За сайн байцгаана уу? Монголын сургуулийн биологийн багш Батлаг байна. За өнөөдрийн хичээлээр бид 7 дугаар ангийн амьсгалын эрхтэн тогтолцоо гэсэн хичээлийг үзэх байгаа. За тэгэхээр хүүхдүүд та бүхэн идэвхтэй хичээлдээ оролцоорой. За өнөөдрийн хичээлийн сэдэв амьсгалын эрхтэн тогтолцоо гэдэг. Амьсгалын эрхтэн тогтолцоо гэдэг гарчлаа биччихээрэй. Тогтолцоо. За амьсгалын эрхтэн тогтолцоо. За тэгэхээр хүүхдүүд бид хүн хэрхэн амьсгалдгийг мэднэ тийм үү? Хамраараа мэдээж амьсгалдаг гэж та нар ярьдаг тийм. Гэвч чухам бидний амьсгалсан агаар ямар эрхтнүүдийг дамжиж агаараар юу ороод юу буцаж гарч байгааг төдийлөн сайн мэдэхгүй тийм хэлж чадахгүй байгаа. Тийм учраас бүгдээ энэ эргэлзээг тайлахын тулд яг өнөөдрийн амьсгалын эрхтэн тогтолцоо гэдэг хичээлийг орж байна. За тэгэхээр бид амьсгалж ийн агаар гэж тийм агаарт явах бид хүчил төрөгчээр амьсгална гэсэн үг юм. За хүчил төрөгчийг аваад буцаад нүүрс хүчлийнхий болгож тийм үү гаргахыг нэгсэндээ амьсгалах гэдэг. За амьсгалахдаа бид амьсгалын замын эрхтнүүдийг хэдүүлээ мэдчих ёстой. Амьсгалын замын эрхтнүүд. За агаар хүний тийм бие рүү хэдийн анзаар орж болох вэ? Тэгэхээр мэдээж хамаараа амьсгална. Юу? Хамраар амьсгалтэй хоёр янзаар орж ирж байна. Хамрын хөндөй болон амны хөндөйгээр яг агаар энэ уушгинд очих нэ. Уушгинд очиж болох. За тэгвэл бид нар бодъё л та. Өвлийн хүүтэнд те өвөл амаараа амьсгалаад явж чадах уу? Сайн бодоо. Амаараа амьсгалаад өвлийн хүүтэнд гадаа явж чадах уу? За мэдээж чадахгүй тийм үү? Яагаад гэвэл амаараа амьсгалах юм бол те шууд нөгөө агаарт байгаа хүүтэн агаар чинь шууд хоолоор гарч. Тэгэхээр бидний нөгөө нэг хоолоо өвдөх хоолоо өвчлөл яг хоолоо өвдөх тийм эрсдэлтэй гэж байна. Эрсдэлтэй. Тийм учраас бид зөв амьсгалах бол юу? Хамраараа амьсгаа аваад амаараа гаргах. За амьсгалын дасгал хийхдээ ч гэсэн те хамраараа авлаа амаараа гаргалаа. Агаар авахд яаж юм? Цээжний үндий тэлж чинь. Агаараа буцаад гаргахад, амьсгаа гаргахад цээжний үндий багасж чинь. Ийм үзэгдэл явуулж байна. За тэгэхээр хамраараа агаар авахын давуу тал нь юу юм бэ? Яагаад хамраараа амьсгал зөв амьсгал болно гэдэг. Энэ талаар бүгдээ эргэцүүлж бодоорой. За агаар бол юу вэ? Хамар болон ам гэсэн яг амны хөндөй гэсэн хоёр хэсгээр агаар болчих. Тэ? Агаар болж. Хамрын хөндөй болон амны хөндөйгээр яг агаар орж байна. За авсан агаар яг хөө энд явах. Залгуур хоолой гэж юм байна. Залгуур хоолой. Нөгөө агаарч яг залгих процесс. Энэ залгуур хоолой яг амьсгалын хоол боловсруулах эрхтэн тогтолцооч гэсэн яг оролцдог тийм. За энд нэг юу вэ? Хүртэж байна. За энэ болохоор юу? Түнх гэж. Түнх амьсгалын зонд хэрхэн оролцдог юм бэ гэхээр тийм. Мэдээж энэ хамрын хөндөйгээр орж ирсэн агаарыг яг дамжуулах үүрэгтэй. Бас юу вэ? Хоолт жилийн бодис яг орж ирэхэд яг түнх хаагдаж яг хоолыг улаан хоолоор яг оруулах үүрэгтэй. За нөгөөдгөө бид нар тийм үү? Хоолоогоо энэ түнх энэ тийм эрэгтэй хүний ерөнхийдөө түнх бол илүү хөвчлөлтэй эмэгтэй хүнийхээс. За түнх болохоор цаанарын хоолойныхоо энэ түнх хэсэгтээ дарж агаад яриад үз.
За авч жагаад нэг яриад үз. За хоолойгоо шахаад нэг яриад үз. Тэгэхээр энэ танд юу мэдээж? Бидний амнаас гарч байгаа авиа болгон яг өнгө нь өөрчлөгдөж байна. Тэрийг анзаарсан. Тэгэхээр дугуй хоолойны өнгө өөрчлөгдөхэд юу нөлөөлөх вэ? Энэ түнх нөлөөлдөг баг. Түнх яасан? Дуу авиа үүсгдэг баг. Дуу авиа үүсгэх. Дуу авиа үүсгдэг. За ийшээ доошлоо түнхөөс доошлоо цагаан мөгөөс оолоо гарч ирж байна. За цагаан мөгөөс оолыг энэ харж байна тийм үү? Энэ давхарлсан саграх хэлбэртэй хоолой. За энэ хоолой юу вэ? За өгсөн энэ дээр цагаан мөгөөсөн хоолой. Яагаад цагаан мөгөөсөн гэсэн тийм үү? Цагаан мөгтөө мөгөөсөн хоолой. За энэ цагаан мөгөөсөн энэ гэсэн. За цагаан мөгөөсөн хоолой төгсгөл дээр юу юм? Энд хуурсан хоолой нь орж ирж байгаа. Хуурсан хоолой. Хуурсан хоолой яг цагаан мөгөөсөн хоолой төгсгөл дээр явна. Үүсдэг. Хуурсан хоолой. Хуурсан хоолой. За хуурсан хоолой мэдээ төгсгөл дээр явна. Энэ хуурсан хоолой тий. Хуурсан хоолой төгсгөл дээр энэ хуурсан црууд үүснэ. Хуурсан црууд үүсэж байгаа. За тэгээд энэ бол юу вэ? Ерөнхийдөө уушиг. Уушиг. За уушиг ямар үүрэгтэй вэ гэхээр уушиг яг нөгөө нэг хүчил төрөгчийн үрсвэчлийн хий болон те нэгэсэндээ хийн солилцоо явагдах. Явагдана уушигт. За уушиг бол хоёр хэсгээс тогтсон баг та нар энэ зурган дээрс харж байна те. За А хэсэг Б хэсэг. А Б хэсэг. Энэ хоёр хэсгээс тогтож байна. За энэ А хэсэг буюу энд байгаа нь яг уушиг нь 3 дэлбэнгээс тогтож байна. А Б хэсэг дээр байгаа нь яг 2 дэлбэнгээс тогтож байна. Уушиг. За уушиг нь өөрөө яг хийн солилцоо явуулна. За уушигын дотор яг аливолын цулцсан гэж бий. Аливолын цулцсан. За өгшин энэ дээр аливолын цулцсан за энд зураг үзүүлж. Ерөнхийдөө аливолууд бол яг маш жижигхэн олон ийм цулцсан үс. Цулцсан гэсэн. За энэ аливолын цулцсан гэж. За аливолын цулцсан. За энд юу явагдах вэ гэхээр энэ болохоор маш олон нэг хялгсан судснаас тогтсон. Энд нэгэсэндээ эдис рүү хийн солилцоо явагдав. Хийн солилцоо явагдав. За нөгөө нэг яг гаднаас орж ирсэн хүчит төрөгч чинь яг цус руу орно гэсэн аль. За тэгэхээр амьсгалын замын эргэтэнг хэдүүлээ ингээд нэрлээ явж тээ тий. Хамрын үндий болон амны үндий залгуур хоолой түнх тэг мөгөөрсөн хоолой, хуурсан хоолой тийм үү тэг уушиг гэдэг. За тэгэхээр хүн амьсгалахад эдгээр одоо эрхтнүүдээс өөр эрхтэн оролцох уу гэж багш нэг асуулт тавиа. Амьсгалахад энэ амьсгалын замын эдгээр эрхтнүүдээс өөр ямар эрхтэн оролцож болох вэ гэж. За цаана хүүхдэд бодоо. Багшны самбар тийм уушигны доод хэсэг энд нэг номорч орж ирсэн нэг халсан одоо
салсан юу гэх юм бэ? Тусгаарлагч бүхий нэг зураг зурсан ба. Энийг анзаараа. Энийг бид нэр юу гэж нэрлэж болох вэ? За та нар энийг хийхин тулд эхлээд хэвлийн хөндөй тийм үү? Би одоо цээж хэсгийг хэвлийн хөндөй болон цээжний хөндөй гэж хоёр хуваагдана тий. Цээжний хөндөй, хэвлийн хөндөй. За тэгвэл хэвлийн хөндөй, цээжний хөндөй хоёрын яг гол бүр энэ аймхаа бидний ярьдаг аймхаа гэж ярьдаг тий. Энэ аймхаан дээр дараараа чамдар. Тэгээд амьсгалах гад үз та нар. Амьсгалах гад үз тий. Амьсгалж болж байна уу? Болж байна тий. Гэхдээ айгүй хэцүү байна тий. Амьсгалахад айгүй хүндрэлтэй байна тийм үү? Заримдаа амьсгал авч болохгүй байна тий. Тэгэхээр энэ юу юм бэ? Цээжний хөндөй болон энэ хэвлийн хөндөй хоёрыг тусгаарлаж байгаа. Энэ хальс. Энийг юу вэ? Үрцгэж нэрлээ. Үрц. Тэгвэл үрц амьсгалахад яаж оролцож байна? За одоо ихний асуулт. Амьсгалахад үрц хэрхэн оролцох вэ? Үрц хэрхэн оролцох вэ? За амьсгалахад үрц яаж оролцож байна? Бид нэр амьсгаа авахд бидний цээжний үнд явах уу? Ихсэж чинь. Эсэлхүүн явах, цээжний үнд эсэлхүүн ихсэж чинь. Хэрвээ энэ үрц тэлэхгүй бол яах вэ? Амьсгал авахд төвөгтэй болно. За үрц тэлжиж бидний цээжний үнд явах уу? Эсэлхүүн томорч чинь, чөлөөтэй амьсгалж чинь. Тэгэхээр үрц ямар үүрэгтэй авах нь? Амьсгалыг яг уу чөлөөтэй явуулж өгөх хэрэгтэй. Агшид тэлэх үүрэгтэй. Амьсгал авахд за энэс агаараар амьсгал авлаа. Амьсгал авахд яг уу энэ үрц гэдэг юм чинь доош байгаа. Тэлж өгнө. Буцаад амьсгал гаргахад яг уу амьсгал гаргахад үрцэн агшиж энэ хэлбэртэй байна. Амьсгал авахд үрц доош явах нь болно. За буцаа гаргахад үрц явах. Агшин ийм агшид тэлэх явах энэ хөдөлгөөний юм. Энэ хөдөлгөөн нь ямар ач холбогдолтой юм хэрэг гэсэн те амьсгалыг чөлөөтэй амьсгалахад явах нөлөөлж өгч. За энэ хамрын хөндөй. За одоо бүгдээрээ явах. Бүтцүүд дээр нэрлэлчлээ. Ерөнхийдөө гээ гаргаад ирлээ. Тэгэхээр үүрэг дээр нэрлүүлж байгаа юм ярилцсан. Ямар үүрэгтэй? Тэ? За хамрын хөндөй гэж. За хамрын хөндөй гэхэд та нар хамар дотор юу байрлалт гэдгийг та нар санах хэрэгтэй. За салбар өвчүүд байгаа тий. Хамар дотор юу үс байгаа. Тэгэхээр үс ямар үүрэгтэй юм? Хоёр дахь асуулт. Хамрын үс ямар үүрэгтэй? Хамрын үсний үүрэг. За үүргийг би асууж. За та нар бодоо. За хамрын үсний үүрэг гэж тийм. За бид гадаа агаар орчны бохирдолтой үед мэдээж амьсгална тийм. Амьсгалахгүй нэг байхгүй. Амьсгалж л таа. Гадаа дээр байгаа тоосон зэргийн бактерийг авах уу? Энэ хамрын үс шүүх үүрэгтэй. За найдах үзэгдэл тийм бид найтай гэдэг юм. Яагаад найт? Тоос шируутай орчинд ороод ингээд орохоор ингээд зарим хүмүүс найтагаал тийм ингээд байдаг. Тэгэхээр нөгөө нэг хамрын үстэн дээр тоос биднээс тавих ямар нэгэн
үйлдэл үзүүлэхэд яг нөлөөлж ийн гэсэн. Тэр тоосыг найтаж яг гадагшлуулах яг тэр зохицолгоо явуулж ийн гэсэн. Зохицолгоо явуулж. За тэгээд мэдээж энэ хамрын санс бүрхчүүд байна тийм үү? Энд болохоор нөгөө хүүтэн агаар чинь энд яг дулаарцуулна гэсэн. Хүүтэн агаар дулаан болно. Үгүй. Физиктэй та тэмдэглэгээ мэднэ. Үгүй тэмдэг бол дулааны тэмдэглэг тийм. За тэгэхээр хамрын хөндөд агаар бүлээсээ хоолоор байна. Тэгэхээр яг энд хоолоод ирэхээр хоолоо өвдөх яг аюул байхгүй баг гэсэн үг байхгүй гэсэн. Юу амаараа амсгасан бол шууд хүүтэн агаар яг хоолоод ирнэ. Хоолоо өвдөх аюул. За түнх гэдэг. За түнх бол тийм нэгт эндээс энэ зурган дээрс харахад тийм үү. Энд мөгөөс олгоо, энд залгуур болоо тийм. Голд нь яаж ийн? Энэ түнх байрлаж ийн. Тэгэхээр бас түнхний үүрэг яаж ийн? Залгуур хоолоо болон мөгөөсөө холоод холбох үүрэгтэй юм. Холбох үүрэгтэй. Ингэж гарч ирж байна. За нөгөөтэйгээр дуу аваа үүсгэх гэж түрүү хэлжсэн тийм. Дуу аваа үүсгэх гэж хэлжсэн. За цаашлаад цагаан мөгөөсөө холож. За мөгөөрсөн хоолоо хаана нь яг вэ? Сас бүрхвчээс тогтсон. Сас бүрхвчээс тогтсон. Жишээ нь за мөгөөрсөн хоолоо тий энэ байлаа. Мөгөөрсөн хоолоо гадаргуу дээр сормоостай. За энэ мөгөөрсөн хоолой гэдэг. За тэгэхээр мөгөөрсөн хоолойн энэ сансдыг үүсгэх чинь юу? Ис байна. Санст үүсгдэг ис. За энэ санст үүснээр ямар ач холбогдолтой юм бэхээр энд яг нөгөө нэг ням чинь яг устгах шүүл үүсч гэсэн. За энэ сормоос яг нөгөө нэг тоосыг яг тогтоох үүрэгтэй. Тоосыг тогтоох. Энэ дээр нэгэсэндээ ийм тооснууд яг ирж сууна гэсэн. За тэгээд өөр яг нөгөө агаарыг дамжуулах үүрэгтэй. Нэм бактерийг устгах процесс яаж юм? Мөгөөс болоод бас яг явагддаг баг. Тэ? Энэ сас юу үүсч. За. Цаашлаад гуурсан хоолой гэж. За гуурсан хоолой маш олон гуурсанцруудыг яг үүсгдэг баг. Маш олон гуурсанцруудыг үүсгэх. За гуурсанцрын төсгөл дээр яг энэ альвеолууд үүсч. Уушгинд юу явагдана гэж хэлсэн түрүү. Хин сэлцээ явагдана, тийм? Уушгинд хин сэлцээ явагдана. Хин солилцоо явагдана. Уушгинд хин солилцоо явагдана. За үрц гэдээ ирсэн тийм үү? Үрц болохоор чөлөөтэй амьсгалууч. Үрц юу гэсэн? Чөлөөтэй амьсгалахад оролцдог гэж. За үрц бол чөлөөтэй амьсгалахад оролцдог юм. За бидний өнөөдрийн хичээлээр амьсгалын эрхтэн тогтолцоо тэдгээрийн үүргийн талаар ерөнхийдөө мэдлэг өгч хичээлийг явууллаа. За тэгэхээр хүүхдүүд та бүхэн гэрийн даалгаварт гэртээ амьсгалахад
өрцсний үүрэг тий. Өрцсний үүрэг хэрхэн байсныг яг бас нэг зургаар илэрхийлээ. Эсвэл юу хийж болно? Муляж энэ амьсгалахад өрц хэрхэн оролцдгийг загвар ашиглаад хийж болно. Жишээ. За гэрийн даалгаврыг би энэ үзэх дээр бичдэг шүү. Гэрт юу гэсэн бэ? Амьсгалахад өрц яаж оролцдог вэ? Амьсгалын замын эрхтнүүдийг тийм үү? Гар доорх материал ашиглаад хэрхэн хийж болох вэ? Та нар өөрсдийнхөө тий задгаас эхлэлгүйгээр яг сэтгэн бодож хийх юм байна. За багш нь танаас санаа өгөхөд тийм ундааны савыг ундааны сав байгаа шүү дээ. Ундааны сав тийм. Ундааны савыг талаар нь хайж. Энэ хэсэг дээр яг уу. Энэ хэсэг дээр та нар шаар хийж. Шаараар энийг битүүл. Шаар. Тэгээд энээр яг уу сорол хийж ундаанаас. За энэ хоёр дээр шаар тийм үү жижигхэн шаар. Энд бол нэг гэлгуур уут гэсэн ч болно доо шаар гэж байна. Тэгээд энэ дээрээс үлээхэд энэ хоёр шаар томор штэ тийм. Томорхоор энэ өрцгээд байгаа нөхөр тийм үү. Бидний гол нь өрц хэрхэн оролцдгийг илэрхийлэх гээд байгаа штэ. За тэгэхэд энэ өрцийн тэлж яхаар ийм их зүйл таа. За тэгээд та нар яг өөртөө бодоод гар доорх материал ашиглаад амьсгалахад өрц хэрхэн оролцдгийг яг загвар муляж хийх юм байна. За ингээд өнөөдрийн хичээлд анхаарал тавьсан хүмүүст та бүхэндээ баярлалаа.